Сайн байцгаана уу 50-аас 50 мэдчилж байна. 50 амьдралдаа талархаж байгаа цувралын маань 71 дахь бичлэг эхэлж байна. Өнөөдөр би юунд талархаж байна вэ гэхээр онцгой байдлын газраас зохион байгуулсан онцгой байдлын үед авах арга хэмжээний сургуульд байлаа. Өнөөдөр улс орон даяар 4 цагт хэрвээ та нар ажлын газар хичээл сургууль дээрээ байсан бол онцгой байдлын тохиод угаарахад та нар юу хийх ёстой гэдгээ дадлаг сургуулга хийсэн байх хэвээр. Миний хувьд өнөөдөр хичээл дээрээ сууж исэн. Тэгээд бүгдээрээ бид нэр ангиараа хамт дохионы үеэр гарч сургуультаа хийсэн байгаа. Сургуультыг бол манай сургуулийнхан гайгүй сайн хийсэн гэж би бодож байна. Гэхдээ тэр зарим нэг анхаарах зүйлүүд байна гэж би бодсон. Жишээлбэл би өнөөдөр сургуулийн үеэр сургуулийнхаа ашиглаж байгаагүй нэг гарцыг ашиглаж гарсан. Тэгээд ингээд бодоход бас ер нь ослын үед гинтийн үе тохиолдоход хамгийн ойрхон гарцаар ер нь хүмүүс гарах ёстой байдаг. Гэтэл хамгийн ойрхон гарцыг бол би төдийлөн мэддэггүй юм байсан байлээ. Тэгэхээр энэ маань бас надад нэг шин зүйлийг бас үзүүллээ. Тэгээд гинтийн ослын үед ерөнхийдөө хүмүүс шууд л гараад явах ёстой байдаг. Тэгээ сургуульд байсан учраас мэдээжээр хүмүүс цүн хэд зүйлсээ аваад жоохон удаж сунжрах. Тэгээ хаалган дээр бас нэлээд их том дараалал үүсэж исэн. Тэгэхээр энэ бас олон хүн цугларсан газар энэ хаалганы асуудал бас ямар аюултай байх боломжтой вэ гэх ч юм уу те. Цаг агаар хүүтэн эсвэл бороо орж исэн бол яах вэ гэх мэтчлэн янз бүрийн зүйлс байна. Тэгээд гинтийн ослын үед та нар ямар арга хэмжээ авах ёстой вэ гэдгээ мэддэггүй. Гэр орондоо байхдаа та нар ямар арга хэмжээг авах вэ гэсэн төлөвлөгөө байдгүй. Та нарын эмийн сан байна уу? Эсвэл илүү дэлгүүр байна уу? Тэ авч явах яаралтай бичиг баримтууд ч ойрхон байдаг уу? Даатгалтай юу? Маш олон зүйлс байна. Тэгээд энэ зүйлсийг та нар өөртөө судалж гэр орондоо гэр бүлийнхэнтэйгээ найз нөхдөдтэйгөө хамт олонтойгоо ярилцаж бас хэрвээ өнөөдөр бэлтгэлгүй байсан бол илүү сайн сайжруулаарай гэж та бүхэндээ зөвлөе. 50 амьдралыг Монголдо дараа уулзтлаа, баяртай. Миний сувгийг YouTube дээр захиалж аваарай. Баярлалаа.